Өнөөгийн нөхцөл байдал зодтурхантай байгаа үед бол тодорхой бодлогын зохицуулт хийх шаардлага байгаа гэж ойлгож байгаа. Гэхдээ энийг ингээд хийхдээ бид нар нэг ийм юм бодмоор байна. Нэг өдөр нь засаг энд бүөн либерал бодлого арай. Эсвэл нэг өдөр нь бүөн дэмжин гэдэг. Тэгээ тэрэнд нь бизнесүүд нь итгээ тэр дэлийн навцны дараа ийм их дэмжлэг авчаад энэ компаниуд ийм муу юм хийж байгаа гэдэг төөрөө ийм яриад яваад иж бас болмооргүй байгаа юм байна. Ягд бол ерөөсө эсвэл либерал цагаан эсвэл зохицуулттай хар гэж ийм хоёр өнгө юм биш. Энэ завсар чинь саарл өнгийн олон туяатай олон өнгө байж байгаа бохгүй бодлого. Энэ бодлогын хувилбаруудыг бид нар олох хэрэгтэй. Би одоо жишээлбэл ялангуяа хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн салбар дээр миний гарт одоо Европын холбооны худалдааны бодлогын юу бичиг баримт байж байна. Энд Common Agricultural Policy гэдэг нөгөө тэр зах зээлийн эдийн засгт Европт чинь хөдөө аж ахуйн зах зээл хамгийн их зохицуулттай байдаггүй. Одоо би энэ зүгээр л нэг энгийн жишээ ярихад 21-с 27 онд юу Европын холбооноос хөдөө аж ахуйн салбартаа гаргаж өгж байгаа татаас нь 387 тэрбум евро байхгүй юу. Тэгээ энэ дээр тухайн улс орнууд нь өшөө тэр энэ ингээ хуваарлагдаад очиход очиж байгаа мөнгөн дээр 200% нэм өөрийн үндэсний засгийн газрууд нь татаас өх боломжтой байдаг. Тэр бид нар энийг бодолцохгүй бол болохгүй. Одоо аж үйлдвэрийн салбар дээр либерал бодлого явуулахыг би ойлгож байна. А энэ хүнсний салбар дээр тодорхой дэмжлэггүйгээр эн чинь явахгүй дэлхий дээр хаач байдгүй. Одоо Америкийн хамгийн гайгүй нь Америк, Австрали байдаг. Гэхдээ тэнд харагдахгүй дэмжлэг айгүйх байдаг байхгүй. Жишээлбэл маркетингийн зээлгээл харахад тэр ерөөсөө юу улаан будаага юм уу гурлийн аж үйлдвэрээ дэмжиж байгаа биш. Маркетингийн дэмжлэг юм шиг боловч тэр чи тэр салбартаа өгж байгаа шууд санхүүжилт байгаа хөөх. Тэгэхээр бид нар энэ дээр би юу ярмаар байна гэхээр энийгэ бодолцоо тарифа өнөөдөр бол буулгах хэрэгцээтэй байгаа бол буулгаж болно. А гэхдээ энийгэ хугацаатай буулгаад буцаагаад өөрийн үндэсний энэ үйлдвэрлэлээ бол дэмжсэн бодлого чи үржлэх ёстой шүү. Ягаад гэвэл аливаа ямиг алдах шиг амрах юм байхгүй, буцаагаад сэргийх шиг хэцүү юм байхгүй. А тэгээ ялангуяа төр өөрөө дэмжиж явж ийсэна. Тэгээ одоо сүултээ энийг өөрчлөх болохоор хувийн салбараа хэлэхгүйгээр хараагаад муулаад ингэж хэлнэ гэж бол ингэж бодлого өөрчилж болохгүй. Ер нь бодлогыг өөрчилж байгаа бол урт хугацаанд энийг яарж хэлж ялангуяа дэмжлэг үзүүлж байгаа бол тавлын дараа дэмжлэггүй болно шүү. Тэр хугацаанд та нар өрсөлдөх чадвартай болоорой гэж ингэж ойлгомжтой явж ижил өөрчлөлнөхөөс нэг сэрж босоо либерал нэг тац ирээд юу консерватив эсвэл одоо протекционист бодлоготой явж болохгүй гэдгийг бол хэлмээр байгаа маа. Тэгэхээр энэ дээр ахаад яг өнөөдрийн энэ зод төрхөнтэй нөхцөл байдал дээр бол ийм арга хэмжээ авч болноо. Хэрв тгээ авж байгаа бол дотоодын үйлдвэрлүүдэд хараага зүхэд байх шаардлагагүй. Тэд нар чинь бизнесийн хүмүүс өөрийнхөө байр суурийг хэлнэ шүү дүгийн үгийн дааж сурах хэрэгтэй. А нөгөө талаасаа харин энэ бодлого дараа нь нөхцөл байдал тогтурж ирэхлээр буцаагаад яаж нэг сэргээх вэ гэх хүнсний салбар бол стратегийн салбар мөн шүү. Тэгэхээр энэ дээрээ илүү бид нар бодлоготой хандах ёстой. Тэгээ энэ дээр цаг хугацаатай хандах ёстой л гэж бодож байгаа юм. За баярлалаа. За амар хэлсэн дараа хэрэг. За төр дэмжлэгээ тэр чигт нь зогсоох гээд юм уу? Эсвэл бодлогоо тэр чигт нь оронгоор нь өөрчлөх гээд байгаа зүйл огт байхгүй. Бид өнөөдөр гурилын импортын татврыг тэглэх асуудлыг л оруулж ирж байгаа. Зах зээл дээр өрсөлдөөн бий болгоё. Өнөөдөр Монголд гурилын үйлдвэрлэлээ хийж чадахгүй байгаа учраас импортоор оруулж ирэх гэж байгаа зүйл бас биш. Энэ салбар импортын татвар тавиулчаад монополь тогтоод иргэдэд өндөр үнэтэй гурил худалдаалагдаад байгаа учраас зах зээлийн өрсөлдөөний зарчмаар гурилын үн тогтох нөхцөлийг бий болгох зорилгоор энэ импортын татврыг тэглэх асуудлыг оруулж ирж байгаа. Би түрүү нь хэлсэн асуудал 22 оны 11 сараас мэдрэгдэж эхэлсэн цаг үеэс эхлээд шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар энэ үүргийнхаа дагуу зохицуултыг хийсэн, торгуулаа тавьж акта үлдсэн харамсалтай нь уг шийдвэрийг шүүхт өгөөд бүтэн жил гарны хугацаанд шүүхт маргаан авсан. Дөнгөж саяхан анхан шатны шүүхийн хурлд дээр ороод материал тутуу гэдэг шалтгаанаар буцаачихжээ. Эргээд энэ байдал 1 жил 2 жил үргэлжлэх нөхцөл нь үүсчихэж байгаа учраас
импортын татварыг төлөхтэй холбоотой асуудлыг оруулж ирж байна. Би дахиад хэлье. Улаан буудаа өөрөө стратегийн суур бүтээгдэхүүн. Өдөө аж ахуйн салбарт хамгаалалт хийж салбарыг эрсдэлтэлд оруулахгүй байх бодлого засгийн газар хийнэ. Энэ салбараас ухарж бас ухарж байгаа зүйл огт бот байхгүй. Үндэсний аюулгүй байдалд хөлөөл үзүүлэх хэмжээний асуудал үүсэхгүй гэдэгт бол итгэлтэй байж болно. Импортын татварыг тэглэлээгээд 100% гаднаас гүрлээ авна гэдэг ойлголт бас байхгүй. Жилдээ 300 гаруй мянган тонн гурилыг монголчууд хэрглэж энэний 30 орчим хувийг нь импортын гурил орж ирж өрсөлдөөн бий болгож үн зах зээлийнхээ аншинд хүрэх нөхцөл нь бүрдэх юм бол өнөөдөр инфляц буун ард иргэдийн худалдаа авторт эргээр нөлөөлнө. Инфляц буусны үр дүнгээр арилжааны банкны зээл өнөөдөр 20% хүрэх гээд явж байгаа зүйл бууна. Цаашлаад богино хугацаанд зээлийн хүү нэг оронтой тоонд хүрэхч боломж бүрдэнэ. Энэ эерэг нөлөөллийн төлөө засгийн газар хэдий хүнд ч гэсэн энэ шийдвэрийг оруулж ирж танилцуулж байгаа. Нэг талаас харахад бизнес эрхлэгчтэйгээ өрсөлдөөд зөрчилдөөд байгаа юм шиг харагдж байгаа байх. Нөгөө талаас нь харахад зохисгүй монопол бий болсон нөхцөлтэй засгийн газар тэмцэж байгаа зүйлээ. Энэ шийдвэр гарснаар үндэсний аюулгүй байдал алдагдаад явчихна гэж шууд утгаар нь ойлгох бол бас буруу гэж ингэж хэлмээр байна. Ганц гурилын салбарт биш. Цаашлаад хэд хэдэн салбарт өндөр хэмжээний импортын татвар тавиулчаад дотоод зориудаар хомсдол үүсгэж үнэ өсгдөг энэ нөхцөл байдал ажиглагдж байгаа. Эрт 7 хоногт өрсөлдөөний хууль нэмэлт өөрчлөлт оруулах саналыг оруулж ирнэ. Энэ хуулиар тодорхой хэмжээний хэмжээ нэмэгдээд монопол тогтоод байгаа салбаруудтай ард иргэдийн эрх ашигын төлөө зөвхөн газар тодорхой асуудлуудыг ярих нь зөвхөн зүйтэй гэж ингэж үзэж байгаа. За донцогтой төгшин тодорхойлъё. Би харин нэмж юм асуухгүй гэж бодож байсан. Өөрөө ирэхгүй энэ асуудал гараад ирлээ л дээ. Шүүхтэр асуудал байгаагаа тэгээ шийдэгдээгүй байхад засаг төрүүлээ шүүхийн өмнөр ороо монополь тогтчлоо гэд яриад байгаа юм биш үсттэй. Наад чинь тэгвэл шүүхийн шийдвэрийг урчилж хараад ингээд яг л үнэхээр одоо энэ демпингийн эсрэг арга хэмжээ нь бол яг харахгүй бүр ингээд хөдөлшгүй тогтоогч гэж яригдах асуудлууд. Хэрвээ монополь гэж ярьж байгаа бол эрсэн ойлголт шүү дээ. Тэгэхээр тэрийг арай урчилж тэгээд нөгөө шийдвэрийн чинь үндэслэл энэ байгаа бол тэрийг бодороо хуулийн асуудал гарч ирж байна. Аж үйлдвэрийн бүтээгдэхүүнээр бол би хэлж байгаа шүү дээ. Үндэсний үйлдвэрлэл гэдэг нэрээр Монголын хэрэглэгч дэлхийн зах зээл дээрээс илүү үнээр юм хэрглээд байж үнэхээр болохгүй. Тийм учраас аж үйлдвэрийн зах зээл дээр бол либерал бодлогоч юм бол чухал шүү. Энэ хөдөө аж ахуйн салбар дээр бол дэлхэр хаа За үг хэллээ дээ тийм ээ. Хариулах юм. Шүүх юм. За зөв ямар асуусан сайд хариулъя. Шүүхтэй монополи асуудал яваагүй зөвхөн шүнэ. Үндслэлгүйгээр өгсөн хөвөлдөж үнэ нэмсэн гэдэг асуудлаар шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас нэр бүхий аж ахуйн нэгжүүдэд тавьсан торгуулт акттай холбоотой асуудлаар шүүх тандсан тэр маргаа явж байгаа. За зүгдөржин тоон гэсэн.